За юу яцхан залгуулсан? Энэ удаа имчилгээрээ бидний сайн мэдл Player Unknown Battleground буюу монголчууд PUBG арай өөрөөр Тэд та юугаар бууцчаа гөлөг гэж дууддаг тоглоомны талаар яхаар бэлтгэлээ. За ямар тач бичлэгээ эхлүүлцгээе. За эхлээд Battleground-ийн game mode болох Battle Royale-ийн талаар ярьцгаая. Анхны Battle Royale-ийн санаа нь Японы Battle Royale гэх киноноос санаа авсан юм байна. Энэхүү кино нь 2000 онд нээсэн бөгөөд 42 оюутан эзгүй аралт дээр хайж нэг хүн үлдсэн хүчээр бие биенийг алуулж байгаа тухай гардаг юм байна. Энэ кино нь ерөнхийдөө Battle Royale гэх game mode-ийн эхлэл болж байжээ. Тухайн үед хүмүүс хэрвээ ийм нөхцөл байдалд орвол яах байсан бол гэх бодол төрж ирсэн юм. Энэхүү Battle Royale гэн баруунны орнууд нээлттэй үгүй байна. Алдарт кино найруулагч Квентин Тарантиногийн хамгийн дуртай кино гэсэн байна. Хэдэн жилийн дараа Европ Hunger Games дэлгэснээ гарснаар хүмүүс Battle Royale тоглоомыг илүү ихээр хүсэх болжээ. Тухайн үед хинч иймэрхүү тоглоом хийж байгаагүй бөгөөд Battle Royale төрлийн тоглоомыг хийх хүсэж байсан Brandon Green юм аа. Brandon Green нэг нь тоглоом бүтээгч биш, зурагч, web designer, graphic designer хийдэг Ирланд хүн байсан юм байна. Ирланд хүнч Бразилд ажлын шаардлагаар амьдарч яваад 2 жилийн дараа Ирландаа буцаж ирээд Arma болон DayZ гэх тоглоом дээр ажиллаж байсан ч Brandon Green илүү survival game хийхийг хүсэж байсан бөгөөд Green хэлэхдээ би Call of Duty болон Assassin's Creed тоглоомуудыг тоглож үзсэн. Тэд бол гайхалтай тоглоомуд байсан. Гэхдээ миний төрлийн тоглоом биш байсан. Би өөрөөхөн тоглохыг хүссэн тоглоомыг хийхийг хүссэн гэжээ. Тухайд Sony Online Entertainment одоогийн Daybreak тоглоомны компани Green-ийн ажлыг сонирхож хэлсэн бөгөөд H1Z1 дээр хөгжүүлэх зөвлөх болгон авч Battle Royale санаагийн лиценз болгон авчээ. 2016 оны 2 сард Sony Survival Mode-тэй H1Z1 Just Survival болон Battle Royale Mode-тэй адилхан H1Z1 King of the Kill гэх хоёр тоглоомыг гарч Хойд Green болон Sony-ийн харилцаа мөн дууссан байна. Green Sony-г орхисны дараа өмнө сонгосон Blue Hawk тоглоомны компани тоглоомны дизайнер Chang Han Kim Green Battle Royale тоглоом дээр ажиллах санал тавьжээ. 7 хоногийн дараа Green Blue Hawk-ийн төв байрлал үнэсч хэдэн 7 хоногийн дараа гэхэд Blue Hawk-ийн creative захирал болжээ. Kim болон Green хүссэн тоглоомныхоо хөгжүүлэлтэнд хурцтай орж 2016 оны ихэнх тоглоомны хөгжүүлэлтэд эхэлж 6 сарын дотор тоглоомыг бэлэн болох төлөвлөгөөтэй байгаа олон нийтэд зарлжээ. Ким энэхүү тоглоомыг гүйцэтгэх продюсер нь ажиллаж байсан байна. Green ажлаа эхлэхдээ 35 хөгжүүлэгчтэй эхэлж байсан. 6 сарын дараа гэхэд 70 болтлоо өргөжчихжээ. Green эдгээр хөгжүүлэгчдийг хэлэхдээ олонх нь Blue Hole компаниас мандат авалгүйгээр төслийн төлөө илүү цагаар ажиллаж сайн дураараа оролцсон гэсэн байна. Тоглоомыг сонирхох хүмүүсийн сонирхол маш хурдтай өсч байгаа тоолбогдуулан Blue Hole компани PUBG буюу PUBG яг л PUBG гэж ярьж. PUBG корпорацийг байгуулж, кимик захирал, гүйцэтгэх захирлаа нь томьсон байна. PUBG корпорац өргөжлүүлэн Америк нэгдсэн улс болон Европ, Японд офис нээжээ. Хөгжүүлэлтийн баг ихэн 2017 оны 3 сард нэг маптай, нэг модтай цөөхөн зэсэгтэй тоглоомыг худалдаанд гаргачээ. Гэний хэлэхдээ бид мап дээр маш төвлөрч ажилласан гэсэн байна. Bengal бол Battleground-ийн ерөнхийдөө iconic map бөгөөд Тоглоомын map нь боддоор байгаад хэцүү гол ус, парам, хотхон, намаг, цэргийн хотхон гэх мэтчилэн бүх зүйл байдаг. Үнэн тоологчдыг илүү их зүйл хийж болохоор төгслийг бүрдүүлсэн гэсэн мэт. Анх $20 гарсан Battleground тоглоом эхний 3 өдрөөл 11 сая доллар олж, 4 сард сая хувь борлогдож, 1 сарын дараа л 2 сая хувь борлогдож, дараагийн сарда 4 сая хувь борлогдож, 8 сард давхцсан тоогоор Steam-д хамгийн их тоглогдсон тоглоом бол 9 сард дотоо 2-ын давхцсан тоогоор 1.29 сая тоглогчийн рекордыг эвдэж 10 сард Steam-ийн тоглогчдын тоо 2 сая хүрсэн байна. Харин өмнөд сонгосон PC банкны хамгийн алдартай тоглоом болж League of Legends-ийн удаан хугацаанд ноёсон рекордыг эвдэжээ. Тоглоомны крактсан 2 сая хувьбар зарагдаж Blue Hawk компани тоглоомыг 2 сая хувь зарагсны дараачаар баяраа тэмдэглэж буйны арга хэмжээ зарсан байна. Энэхүү арга хэмжээ нь 128 тоглогчийг албан ёсны Twitch сувгаар өрсөлдүүлэн 100 мянган долларын босгож хандуулсан байна. 2017 оны 8 сард Gamescom арга хэмжээний үеэр Blue Hole болон ESL компаниуд анхны Battleground-ийн 350 мянган долларын шагналын сантай тэмцээнийг зохиож, соло болон 2 тамирчин 3 хүний бүрэлдэхүүнтэй багуудад тус тусын арга хэмжээг зохион байгуулжээ.
Battleground-ийн нэр хөт олон өссөөр Tencent Games хятадын хамгийн том тоглоом нийтлэгч компани Battleground-тэй гэрээ хийж тоглоомын нийтлэх эрхийг авч чаджээ. Гэсэн ч 2017 оны 10 сард хятадын Audio Video and Digital Publishing Associations мэдээлэл гаргаж Battle Royale маягийн тоглоомнуудыг эсэргүүцч хэт хүч хилтэй хятадын социалист үнд зүйлээс хазаасан залуу хэрэглэгчдэд хорт нөлөө үзүүлсэн хэмээн хориглосон байна. Гэвч PUBG Corporation хятадын үнд зүйлс ёс суртахуунтай нийцүүлэн зарим өөрчлөлтийг хийж сарын дараа гэхэд хятадын засгийн газартай тохиролцоонд хүрч чаджээ. Ийхүү 2018 оны 3 сарын 19-нд дэлхийд даяар PUBG Mobile-ийг нээлттэй хийжээ. PUBG Mobile бол маш алдартай одоо хүртэл дэлхийн сайн хүн тоглож байгаа. 2018 оны 9 сарын 4-нд Xbox One дээр нээлттэй хийсэн бол 12 сарын 7-нд PlayStation 4 дээр нээлттэй хийсэн байна. За, Battleground-ийг авч ирсэн шагналуудын хувьд болохоор 2017 он Best Multiplayer Game бас PC Game of the Year гэсэн байна. 2018 онд бол тоо томшиг болон шагнал авсан юм байна уу. Action Game of the Year, E-Sports Game of the Year, Trending Game of the Year, Rookie Awards, Mobile Game of the Year гэх шагналуудыг ихэд авчсан. Түүнээс өөр маш олон шагналууд байна. Battleground-ийг дэлхийн мөн хит хитэн уусд хориглосон тохиолдол байдаг бөгөөд Хятад, Иран, Интэг, Непал, Йордан, Индонез гэх орнуудад хориглогдож, зарим усуд нь одоо ч хүртэл хориотой байдаг юм байна. Battleground гарсны дараачаар Battle Royale гэх жанрын тоглоом дэлхийд тахнаар төгж Epic Games компани Battleground-аас нөлөө авч мөн Fortnite гэх тоглоом гаргаж дэлхийд даяар мөн шуугиан тарьсан. Мөн Apex Legend гэх тоглоомуудыг одоо хүртэл дэлхийд даяар Battleground, Fortnite, Apex Legend бол хамгийн алдартай тоглоомуд нэг болчиход байна. Battleground тоглоомтой жоохон хамааралтай зарим харамсалтай хэрэгүүдийн талаар дурдхад интэлект 15 настай хүүхэд 19 настай ахыгаа PUBG тоглоомыг тоглохыг хориглосон хэмээн өнөөс ирэх гарчээ. Охирогч Мухаммед Шах дүүгээ гар утсан дээр тоглоом тоглохыг зогсоохыг шаардхад хүү уурлан Шахын толгойг хана цохиж хаачаар маш удаа ухтгсан гэж албаны хүмүүс мэдээлсэн байна. Бас харамсалтай л хэрэг. Энтхийн Карнатака хотод 25 настай ихтэй аавыгаа алж толгойг хөлийн завцсан ирэх гарчээ. Ракуар Кумбар гэх залуу PUBG донцноосо болж аатагаа байнга хэрүүл маргалтаа хийдэг байсан бөгөөд талигаш 65 настай Шинграпа Кумпар ёо. Итгэрт гарсан цагдаа байсан бөгөөд тэр өдөр мөн энэ асуудлаас бол шуугаан маргаан үүсч эцгийг аймагт хүрсэн байна. Мөн энэ оны 5 сарын 28-нд 12 настай хүүхэд хөрмийн ёслолын үеэр PUBG тоглож яваад зүрхний шийдлээсээ нас орсон байна. Тэр үеэр хажууд нь байсан их ч ярахтаа гинт дисэл дисэл гэж ойрлцоод дараа нь чихчээ авч амандаа би чамтай тагш тоглохгүй чи намайг хожигдуулчлаа гэж хэлээд газар унсан байна. За мөн нэг сонирхолтой мэдээ хэлэхэд бас нэг сошиал нэтворкоо яваадсан Япон залуу 6-атай дуу өгөөгүй гэж найзыгаа алчээ гэсэн мэдээ яваадсэн шүү дээ. Тэр мэдээ чинь бас худлаа мэдээлсэн байна. Энэхүү зураг нь хятадын дунд сургуулийн 9 хүүхдийг хутгалсан залуугийн шүүх хурал дээр байгаа зураг юм байна. Тийм болохоор шууд бас social network-т явж байгаа иймэрхүү хар бараа мэдээллүүд шууд итгэж болохгүй. Ямар нэг их сурвалжин зав шалгаарай. Энэхүү мэдээллүүдээс харахад маш харамсалтай боловч бага насны хүүхдэд эцгийнхээ анхаарал маш хэрэгтэй юм аа. Дан ганц энэхүү тоглоомд буруу хөхөөс илүүтэйгээр эцгийнх нь ямар нэгэн байдлаар анхаарал тавиагүйгээс бага насны хүүхдүүд манд ямар нэгэн донтох аргал ихсдэг шүү дээ. Тийм учраас 100% энэхүү тоглоомд буруу хүн бас буруу юм. Монгол тэгээ ерөнхийдөө компьютер тоглоомыг муу талаас их харддаг. Дэлхийд аяр бол энэхүү компьютер тоглоомны ертөнцөө маш том зах зээлтэй болчиход байна. Мөнгөний хувьд. За өнөөдрийн хувьд ингээд дуусгацгаая. Бичлэг таалагдсан гэж найдаж байна. Subscribe болон like дараарай.